Энэ доктор бол арай л нэг уралдчихсан. Арай ядсан доктор байна. Арай ингэж болохгүй. Энэ одоо 2001 оны 57 дугаар доктор 20 гаруй жил, 24 жил 6 сонгуул яваад хэрэгжээгүй зүйлийг гинт одоо чуулган завсарлахад нэг яралтайгаар оруулж ирээд тэнд нь хүсэл баримтлалын ямар ч одоо бодлогын шинжтэй юм байхгүй. Харуугаар хэлэх юм бол чуулганы засварлагаар саяхан одоо батлагдсан сонгуулийн бүсчилсэн тойрогт их хурлын гишүүдийг явуулах түүний зардлыг засгийн газраас гаргуулах гэсэн ерөөсөө л ийм өдөрдөмж байгаа юм байгаа хэрэг. Жишээ нь энэ одоо оруулж байгаа шатар сайд, хууль зүйн дотоод дэргийн сайд, Монголын засгийн газрын хэрэглэх газрын ийм том асуудлыг оруулж ийж зам тээврийн сайд нь уншиж идэв. Тэгээ одоо засгийн газрын гишүүд нь байхгүй байдаг. Тэгээ ийм том одоо бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалтай холбоотой асуудлуудыг ингэж явж болохгүй. Та хэд маань одоо арай дэндэж байна нэр. Жишээлх юм бол одоо энэ төрийн байгууллагуудыг бүсчлэн байршуулна гэж байна. Ямар сургуулиудыг аль аймаг руу явуулах гэж байна? Ямар байгууллагуудыг аль одоо бүс рүү явуулах гэж байна? Ямар төлөвлөсөн зүйл байхгүй. Энэ бичсэн үзэл баримтлал дээр нь Лондон улс хөдөөрөөгөө ингэж нүүлгэсэн, Солонгос улс хөдөөрөөгөө ингэж нүүлгэсэн гэсэн хоёрхан жишээ. Тэгээр юу ч байхгүй. Тэгээд өнгөрсөн 24 жилийн одоо 6 засгийн газрын 4 сонгуульд нь Монгол Ардын нам ялсан. Тэгээд бүсчилсэн хөгжлийн баримтлалаар Монголын одоо газрын зургийг нэг 5 өөр өнгөөр бодчлог зурсан. Өөр хуруугач хөдөлгөөг. Тэгээ одоо яг чуулган завсарлах гэж яхад гинт унтац ирсэн юм шиг засгийн газрын гишүүд нь ч байхгүй. Бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг мөн одоо энэ одоо төрийн байгууллагуудыг ингэж хаана гэсэн юм тогтоол баталчихсан нь үнэхээр алга алдчихэж байна та нар. Бям зах цайда уншихаасаа яахлаар ичдэггүй юм бай та нар. Яахлаар ийм хүний алга алдчихсан юм ингээд уншаа сууж идэв. Би хариулт авахгүй шүү. Би үг хэлж байгаа. Одоо баахан хотлаад дэвэн дэлхийн юм яриад ястаа нэг янзын гоё юм байгаа гэж ярих гэж. Би асуугаагүй. 2001 оноос хойш 24 жил хийж чадаагүй зүйлийг гинт чуулган завсарлагчдын яралтай гурмаар оруулж авчаад тэгээ энэ үг нь байна бүр тодорхой байгаа байхгүй. Ой таа чи мөг байгаач. Замдын шатар даргаыг засгийн газрын хэрэглэх газрын дарга байхад хилцүүлэг нь явцсан гэж байна. Тэр хилцүүлгээд өгнөөгүй байж ич одоо ахаад бүсчилсэн хөгжлийн бодлогыг боловсронгуй болох форумыг бүсчилсэн байдлаар зохион байгуулна. Саяны сонгуулийн тойргоор явж таа өх юм ярих юм аа бэлдээ. Мөнгөний засгийн газраас гаргаж өгөө. Гарын авлагуудын төрийн байгууллага гаргаж өгөө гэсэн тогтоол биш үү? Юу бүсчилсэн том нэр өгдөг юм бэ? Арай дэндэж байгаа юм шүү. Та нар одоо ер нь арай л дэндэж байна. Энэ алт өмнө та нар ингээ харж байгаа шүү. Хөөл мөөл одоо тийч одоо бүр өнгөрч одоо бүр сонгуулийнхаас сурчлагаа хийх одоо өдөрдмжаа бүр их хурлаар батлуулж аваад засгийн газраа мөнгөө батлуулж аваад ингээ бүр алиг алддаг болсон л дээ. Арай дэндэж байгаа юм шүү. Тэгээд нөгөө оруулж байгаа засгийн газрынх нь гишүүд байхгүй. Дортойгоор юм захт уншаал тэгэл. Ямар хэрэг байдгийг. Тэгээ асуухгүй шүү бэ. Асуухгүй. Тэгээ оруулж байгаа гишүүн Баркуугийн дэлгэр сайхан сайд байна л да. Хот хөдөөгөө зэрэглэхэд авт чинь. За энэ ажлын хэсэг бас дараа нь хариулж болно. За самдгийн баримтлах цай хариулъя. За Батцуур гишүүнөө би энэ ажлын хэсгийн гишүү юм бас. Дээрээс нь засгийн газрын гишүү. Тий. Би бас байнгын хороноос бас байнгын хорооноос гишүү юм бас тий. А ер нь яг үдэ бас бүсийн нэмэгдэл, бүс нутгийн хөгжил гэдгийг асуудлыг олон жил бас ярьсан. А тийм болохоор таны бас та мэдээлэл муутай байж магадгүй. Хариулчаа. Тэгэхээр 2001 онд Монгол Улсын Их Хурал бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг баталсан. 57-р тогтоолоор. Бүсийн тулгуур төвөгтэй болсон. За үүнээс хойш нэг ажил хийгдэхгүй олон жил болсон. Үнэн. Үнэн. За энэ асуудлыг шийдэх гэж бид нэр 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид Монгол Улсын хөгжлийн бодлого, төрийн бодлого нь урт дунд богино хугацаанд уялдаатай байх. Бүс нутаг бүрээр уялдаатай байх. Салбар дундын зохицуулалттай уялдаатай байх.
асуудлыг одоо үндсэн хуулинд хийсэн. Энэний дагуу бид нар энэ одоо үндсэн хуулийн заалтыг хэрэгжүүлэх үндсэн хуулийн 25-1-7-р заалтыг хэрэгжүүлэх гэж хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль баталсан. Хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулинда бид нар бас тийм урт хугацааны бодлого гэж энийг хэлнэ. Дунд хугацааны бодлого гэж энийг хэлнэ. Богино хугацааны бодлого гэж энийг хэлнэ. Энэ бодлогууд нь хоорондоо ингэж уялдана. За энэ дотор Монгол улсыг нэгдмэлээр харна, дээрэс нь бүс нутгаар нь хөгжүүлнэ. А энд одоо дунд хугацааны бодлогууд нь 10 жилийн хугацаатай байна. 10 жилийн хугацаатай бодлого дотроо бид нар бүс нутгийн хөгжлийн үйл баримтлал, бүс нутгийн хөгжлийн бодлого гэж байна гэж оруулсан. За үүнийг хэрэгжүүлэх гээд одоо яваад байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг үүнтэй холбоотойгоор бид нар хөгжлийн бодлого төлөвлөлтөд хууль батлаад алсын хараа 2050-д Монгол улсын 2050 он хүртэл урт хугацааны хөгжлийн бодлогыг баталсан улсын хурлаар. Засгийн газар өргөн бариад. Тухайн үед одоо засгийн газар хэрэг хасан дараагаар Монгол улсын ерөнхий оюун эрдэнэ ажиллаж байсан. Алсын хараа 2050-г санаачилсан. Ажлын хэсгийн бие бас их хурл дээр ажиллаж ажилласан. За ингээд энд бид нар алсын хараа 2050-д бол 8-р зам бүлэгт нь бүсчилсэн хөгжлийн асуулыг нэлээд тусгаж өгсөн юм аа. Алсын хараа 2050-д одоо энэ төрийн мэдээлэл гарцсан энэ ном байж байгаа. Энэ дээр та бас 8-р зүйл нарах юм бол 8.1.2.3 гэсэн заалттай энэ дотор бүс нутгаа ингэж хөгжүүлье гэсэн бодлого зорилт туссан. За үүнээс гадна бид нар энэ одоо бодлогоо хэрэгжүүлэх гэж үндсэндээ алсын хараа 2050 хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль үүнийг хэрэгжүүлэх хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн заасан дунд хугацааны хөгжлийн бодлогын зорилт буюу бүсчилсэн хөгжлийн одоо зорилтыг 10 жилийн хугацаатаар батлах ёстой их хурл. Энийг тун удахгүй засгийн газар их хурлд өргөн барина. А ингийн тулд өнөөдөр засгийн газраас их хурлаас чиглэл аваад бодлогоороо. А тэгээд ингээд гишүүд тойрогтой ажиллахдаа засгийн газрын гишүүд ажиллахдаа ийм байдлаар ажиллах яасан юм бэ гэдэг тогтоолыг оруулж ирээд энэ одоо таны сайн уншдаг тогтоол. Энэ одоо төрийн байгууллага бүсчлэн байршуулах тухай гэсэн тогтоол. Энэ тогтоолынхаа хүрээнд үндсэндээ судалгаанууд хийя. Ингэж жагаад эх хаврын чуулганаар бид нэ хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль заасан дунд хугацааны зорилт буюу одоо бүсчилсэн хөгжлийн зорилтуудыг улсын хөл өргөн мэдүүлнэ. Бид нар шин сэргэлтийн бодлого гэдэг бас дунд хугацааны хөтөлбөр бас баталсан шүү дээ. Яг үүнтэй адилхан бүсчилсэн хөгжлийн үйл баримтлал бүсчилсэн хөгжлийн зорилтоо их хурлаар батлуулах юм. Үүний бэлтгэл. За, Жамбын Бацар хөгжлийн тодорхойлсон. За ямар загтмаа чийстэ төрийн төлөө охтон боож өхнө гэж юу нч балаа балаа юм гэдэг. Энэ үзэл баримтлал дээр нь юу ч хаалга. Лондонгийн жишээ яв энэ хөлийн ямар ч юм байхгүй. Тэгээ ингэж яхих юм аа л да. Явж ирсэн аа. Тогтоол батлагдсанаар Улаанбаатар хотын төвлөрөл саарч бүх юм сайхан болох юм гэнэ. Тэгээ энэ тогтоолыг 24 жил баталчил байхгүй үлийгээ хийжсэн. Тэгээ энэ дотор ч ямар ч одоо очиж ярилцах юм байхгүй. Одоо өөрө тэр бүс нутагт очиод тэр танай аймагт танай бүс нутагт ийм сургууль ирэх юм аа. Танад одоо ийм үйлдвэр ажиллах газар ирэх юм аа. Нэг өгүүлэрч байхгүй. Нэг өгүүлэрч байх. Тэгээд одоо энийг тайлбарлаж байна. Ерөөсөө хаа хамаагүй тэмээ их гэд ямаа гэж юм яриад байхгүй. Энд дэр битсэн батлах ч бай 1 2-гээ заал та танаа. Энд дэр чинь одоо аль улсын хөрөнгө арга ирэх юм шүү дээ. Бүсчилсэн хөгжлийн бодлогыг одоо сайжруулах гэж өмнөх өмнө тавих юм байхгүй юм чи ямар юмыг сайжруулах гэж байна? Хэлэлцүүлнэ гэдэг байгаа байхгүй. Өмнө За нэмагийн хэлтэр. За яг гурван заалт байгаа маа. Цэцүүр гүшөөнө өглөө бид нэр бас байнгын хорон дээр нэлээд сайн ярьсан. Ямар учиртай, ямар тогтоол гарах гэж байгааг та бас мэдж байгаа. Гэхдээ яг үн чулууны энэ дээр зориулд ийм өгөөдөр ярьж байгаа шиг байна л да. За энийг ингээд хилцэхгүй орхичоо гэж үү. Тэг хизээ хилцэж эхлэх үү энэ асуудлыг. Бид нар үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Төрийн бодлого тогтвортой залгамж уламжил чанараа хадгалнаа гэсэн юм залт. Үндсэн хуульдээ оруулсан. Тэрний дагуу сая бямцагт сайдын яриад байгаа нөгөө үлийн дараа их хөшөөлөө 2050 оны ерөнхий чиглэлүүд гарсан байж. Энийг л үргэлжлэл. За тэн дотор энэ зөвхөн одоо яам баам биш л дээ. Чин дэд үтсийн байгууллагууд, төрийн бусад байгууллагууд эднэрийг одоо хөгжлийн шаардлагатай нийцүүлээд бүсд яаж хуваарлаж явах вэ гэдгийг төрийн бодлогоор тогтооно гэж заасан байж. Тэрний л үргэлжлэл явж байгаа. Тэгээ энэ дээр ямар гурван санаа яг энэ тогтоол дээр байгаа вэ гэхээр нэгдүгээр энэ төрийн байгууллагуудыг онцлогуудыг харгалцаж үзээд Улаанбаатар хотоос шилжүүлж болох газруудын үе шаттайгаар нүүлгэн шилжүүлэх бодлого боловсруулах гэж. Яг үнийг хэлэхэд таны сая хэлсэн тэр бэлэн байгаанууд нь одоо байхгүй байгаа байхгүй юу? Байхгүй байгаа учраас та нар ихэнх бодлого гаргаа. Эний чин дагаад энэ хүмүүс
энд ажиллах хүмүүсийн асуудал гарч ирнэ. Өнөөдөр нэг гишүүн маань байнгын хорооны хурлд ярьж ирлээ. Жишээ нь нэг сургуулийг хөдөө шилжүүлэхэд тэнд ажиллаж байгаа хүмүүсийн 60% нь явахгүй гэж ийм санал өгсөн байлээ гэж. Тэгэхээр тэр усуудлын асуудлыг шийдэх ёстой ёстой. Тэгэхээр хоёр дахь заалт нь энийг дагаад гарчлах эрх зүйн эдийн засгийн нийгмийн асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ? Тэр хуулиудаа боловсруулж оруулж ирээ гэж. Хоёр дахь заалт. За гурав дахь заалт нь тэдрэгэ ээжэд жил болгон тэргээ их хурлаар бат. За жамбын бүц өргөшөнд тодруулж. Энэ чи хэдэн минут юм бэ? Нэг минут. Гэхдээ яг хоо энэ төрийн энэ нэр нь айгүй мандаг байгаа маа. Төрийн байгууллагуудыг бүсчлэн байршуулах тухай гэж. Тэнд дотор нь нэг шиг төрийн байгууллага тэр бүсд очин тэр аймагт очин гэсэн нэг шиг зөвлөөр байхгүй. Лондон тэрийг нүүлгэсэн, Сөүл тэрийг нүүлгэсэн. Ингээд бүр баахан хэлээ болоо юм бичиж байгаа. Тэгээд дээрээ олонгоот маш том том тамгуудтай. Эдийн засгийн хөгжлийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, засгийн газрын хэрэглэх газар. Тэгээд энэ сайднар нь өөрсдөө байхгүй. Тэгээд энийг боож өгсөн одоо ингээд явхалаа юу ярих юм? Хилцүүлгээ хийцэн гэж ба. Тэгвэл өмнө хилцүүлгээ боогоод нэгтгэхэд одоо тэрий чинь энэ сургууль тэнд байна. Энэ одоо байгууллагууд тэнд очих боломжтой юм а гэсэн дүр зураг нь ядаж гарсан байх шээ. Октоос юу ч байхгүй ийм зүйлийг өдөрдөмж хийгээд 21 86 Эрдэнэбаяр хариулъя. Одоо энэ мөрөглийн ус хариулъя. Ба та нар буруу хариулъя. Танаа асуулт. За эдийн засгийн хөгжлийн яамны ус орон нутгийн хөгжлийн болгын газрын дарга Эрдэнэбаяр байна. За 7 жилийн хугацаанд бол 3 удаагийн хилцүүлгүүдийг бүх улс орон даяар бүх аймагуудаар хийсэн. 100 орчим эрдэмтэд бол ажилласан. За JICA олон улсын байгууллагаас бас Монгол Улсын засгийн газарт ирэх 30 жилийн орон зайн төлөвлөлттэй холбоотой судалгаануудыг бүх салбараар гаргаж өгсөн багаа. За мөн алсын араа 2050 дээр бол нийслэлийн баримжаатай хөгжүүлэх шинэ 12 хотыг одоо сөрийг тавих ажлыг эхний 10 жилд хийх ийм үүрэг даалгавар өгөөд үндэсний хороо байгуулагдаж ажиллаж байгаа. За ингээд энэ урт хугацаанд бол төр засгийн байгууллагуудыг үе шаттай нийслэлээс одоо шинэ хар хөрөнгө рүү шилжүүлэх ажил бол урт хугацаанд явагдана. За мөн одоо өмнөд хойд өршийг холбосон эдийн засгийн коридортой холбоотой бом тотууд, за тэрний үзүр дээр байгаа бомтуудыг тээвэр логистик, хуура бомт болох, чөлөө төс болохтой холбоотой бас төр засгийн зарим байгууллагуудын бол орон нутгад байгуулах асуудлын судалгааны хүрээнд гарч ирсэн байгаа. За мөн ихтэй сургуулиудыг үе шаттайгаар одоо инженер технологийн сургууль болгох ийм тогтоолыг бол улсын хурлаас гаргасан 2024 оны 1 сарын 1-ээс эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл орон нутгад байгаа эмсүүд политехникийн коллежийг бол инженер технологийн коосын сургууль болгож хувирхтай холбоотой зарим ихтэй сургуулийн салбарыг шилжүүлэх ажлууд бол мөн хийгдгээр судалгаанууд гарсан байгаа. За бүсчсэн хөгжлийн үзэл баримтлалыг шинчлэн боловсруулах хүрээнд бол бүх тэргүүлэх салбарын орон зайн төлөвлөлтийг бол гаргаж их хурлаар хилцүүлэхэд бэлэн болсон байгаа. Засгийн газрын хурал дээр бол том гарччихтай юм байна л да. Энэ шинэ дараагийн тогтоол. Гөөгөө харин тий. Мон. Тий, уг нь бол энэ хоёр асуудлаа эхлээд нөгөөтгөө хилцсэн бол арай дээр үеч үг ингэж бодох чинь. За тэгээ ер нь бол энэ бүсчсэн хөгжлийн бодлого гэдэг юм тэр 2001 он гээл тэр дунд нь зөндөл юм гээд яриад хизээ энийг ер нь барьж ирсэн. Сайд сайд нь дур дураараа, гişүн гişүн дур дураараа л тэгэл би мэдэн чи мэдхгүй гэл энэ Монгол улсыг бол ер нь бодоо олгосон шүү дээ. Нэг яам гарч ирээд нэг сайд солигдонгуудаа нөгөөдхийн 180 градус эсрэг бодлого явуулчихдаг шүү дээ. Хизээ энэ бүсчлэн хөгжлийн бодлогын бичиг баримтын хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг ер нь хэрэгжүүлж бодож шийдвэр гаргаж ирсэн. Ийм байхгүй шүү дээ. Ингээд Монгол улсыг өнөөдөр ийм замбраагүй, бодлогогүй, цогцгүй ийм байдалтай болгоод хайцсан шүү дээ. Тэгэхээр бол одоо энэ бүсчилсэн хөгжлийн бодлого гэдэгтэр яг та хэд бол
Манай эрх баригчид бол арай өөр юм бодож батлсан. Тэр чинь ард хүм мэдж байгаа. Сонгууль бодож бодож энэ тойрог батлсан. Тэгээ нэг юм батлсан юм чи тэрнийхээ араас бас нэг юм хийх ёстой гэдэг ингээд форум моорм ч их шиг ингээд тэр дотор нь байна л да. Ерөөсө очиж нэг юм хийсэн нэр зааж бас нэг бид нар энэний бодлоготой энэ тэр гэж нэг юм харуулхад юм байж штэ. Ямар бид нар анх удаагаа энэ юм чи үзэж байгаа юм биш. За яг хөө тэгтээ энэ дэр одоо юу гэдгийг арчсан намын тухайд бол бүсчсэн хөгжлийн бүр бодлоготой энэ талар зөндөө ярьдаг. Монгол улсыг бүр одоо босоогоор нь дөрвөн том нэг одоо аймаг гэдээ ингээд бүсчилж хөгжүүлээ гэдэг бүрэн бодлогын бичиг баримтуудтай санлуудтай та хэд хэрвээ олон удаа суусан хүмүүс байдлах тэрийгээ бүгд мэдж байгаа бох. Манайхыг бас нэг юучгүй энэ нөхдүүд одоо бодлого байхгүй ингээд нэг томоор баталчвал тэг нь ингэнэ гэж бодож байвал бас эндүрл. Тэгэхээр энэ бид нар нэг эхлээд том бодлого гаргаагүй. Өнгөрсөн нийгмийг бол бид нар шүүмжилдэг, ялангуяа манайхан бол шүүмжилдэг. Тэгвэл тэнд чинь бол энэ системийн бодлого байсан юм. За тэнд чинь бодлого гаргачаа тэрэндээ одоо зохицуулаад, зориулаад, хуйлаа баталчдаг байсан юм. Дараагаар нь тэр стратеги төлөвлөгөөгөө боловсруулад том том хөтөлбөрөөр 5-5 жилээр төлөвлөцдөг юмнууд байсан юм л. Одоо манай энэ үед, ялангуяа сүүлийн үед энэ эрх баригчид 8-р жилдээ дараалан засаг барьж байгаа үед ямар бодлого явсан юм? Би л мэдэхгүй юм байна. Тэгэхээр энэ дур дураараа сайдууд нь бүс бүсийн дур дураараа өөрийнхөө тойрогтой дахин сонгогдох гэж бодсон юмныхаа төлөө юм янз бүрийн хийсээр байгаа энэ улс орны чи бодоо олгочлаа шүү дээ. Тэгээс салбарын сайдууд нь яг